Энэ оноос эхлэн иргэд элэг ходоод умаа хүзүү зэрэг долоон төрлийн хор тавдрын урдчин сэргийл гүйцэтгэлд үн төлбөрөө хамрагдах боломжтой боллоо. Тухайлбал умаа хүзүүний хор тавдрын тохиолдлын 90% эрд үйдний илрүүлж эмчлэх боломж бүрдэх юм байна. Долоон төрлийн хор тавдрын илрүүлгийг орон даяар үн төлбөргүй болгож эхлүүлснээр үзлэг тамрагдах боломжгүй зорилттой бүлгийн иргэдийг хамруулах нөхцөл бүрдэж байгаа юм. Ингэснээр 2030 он гэхэд элэгний хор тавдрын нас баралтыг 35%-аар, ходоодны хор тавдраар нас баралтыг 42%-аар бууруулах нөхцөл бүрднэ гэж эмч мэрэгчлэнүүд үзэж байна. Хавдрын эрт илрүүлэг үйлсгээр шин тохиолдол маань 912 одоо хавдрын шин тохиолдол гарсан байна. Тэгэхээр өнгөрсөн онд. Тэгэхээр өнгөрсөн онд бол энэ одоо үйлслэх шинжилгээний товлол маань явагдаад 18-аас 34, 35-аас 45, 46-аас 64, 65-аас дээш гэсэн одоо ийм насны бүлгээр явж байгаа. За энэ үйлслэх шинжилгээнд хүмүүс маань хамрагдлалт нь маш бага. За мөн одоо хүн амын одоо эрүүл мэндийнхаа эрсдэлд анхаарахгүйгээр учраас хуйлчилж оруулсан нь бол ийм учиртай юм аа. Иргэд маань бол даатгалаа төлсөн тохиолдолд бол энэ үйлслэх шинжилгээнд бол үн төлбөргүй хамрагдах боломжтой. Эрүүл мэндийн тухай хуульд өөрчлөлт оруулахдаа хідэн насандаа ямар шинжилгээ оншилгоонд орохыг наривчлан зааж өгсөн байна. Тодорхойлбол 40 олон түүнээс дээш насныхаа элэгний БЦ вирус тэгч, элэгний архаг өрөвсөл, хатууралтай иргэний эхо, хавдрын маркер, биохимийн шинжилгээнд жилдээ 1-2 удаа, 40 олон түүнээс дээш насны иргэнийг ходоод болон улаан хоолой хор тавдрыг эрт илрүүлэх үзлэг шинжилгээнд жилдээ 1 удаа, 30-аас 60 насны эмэгтэйг умаа хүзүү хөхний хор тавдрыг эрт илрүүлэх үзлэг шинжилгээнд 3 жилд 1 удаа, 50 олон түүнээс дээш насны иргэнийг уушгины хор тавдрыг эрт илрүүлэх үзлэг шинжилгээнд жилдээ 1 удаа, бүдүүн шулуун гидсний хор тавдрыг эрт илрүүлэх үзлэг шинжилгээнд 2 жилд 1 удаа хамрагдах юм. Эрүүл мэндийн өрсөн сэргийлгүүлэлт маань бол товлолоороо эрүүл мэндийн сайдын А420-оор 4 насны ангилалтаар саяны 7 хавдрын илрүүлгийг бол хийгдэд явж байгаа. Эхлээд бол өрхсөм тосхны эрүүл мэндийн төвд үзүүлээд, за шаардлагатай шинжилгээнүүдийг бол лавлага шат руу илгээх маягаар ингэж явж байгаа. За эрүүл гэж үзвэл тухайн хүмүүс маань бол дараа жил Z гэсэн кодоор явагдана. Монгол улсад жилдээ дунджаар 4400 хүн хор тавдрын улмаас нас орж байна. Хавдар туссан хүмүүсийн 60 орчим хувь нь 1 жил ч хүрэхгүй хугацаанд нас ордог гэсэн судалгаа байгаа юм. 2020 онд иргэдийн дунд зөнгөлөх хор тавдрын өвчлөлийн эрт илрүүлэгт иргэдийг үн төлбөргүй болгож хамруулснаар энэ тоо буурах боломж бүрдэнэ гэдгийг албаныхан хэлж байлаа.